За, нэг дөрвөн бараан тусмын адуу яваал. Манай энэ тэр лав адуу биш юм да. Нэг нэрээ зогсож байгаа бах та. 109 рүү нь хэлж нэгэнд нь буян бол гэдэг. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109. Төв аймгийн Алтанбулаг сумын ард тавиндаагаас 2016 оны 7 сарын 10-ны үеэр Гогцой хайруулган тамгатай хүрэн халзан морь, Хондлоодоо хүрээтэй чонодон тамгатай сартай зээрт морь, Сүнтэй нар саран тамгатай хонгор халзан даага, Ижил тамгатай хар даага, Улаан хээр даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 11 47 14. Төв аймгийн Сэргэлэн сумын Доной хөндийгөөс 2016 оны 7 сарын 5-ны үеэр Бундан тамгатай хамар цагаан хонгор азаргатай 6 тонны адуу алдсан. Дотроо дан сартай чандман тамгатай хүрэн алгагүй, хүрэн алга унагатай, чандман тамгатай сувай боргүй, ижил тамгатай хар ногоонгүй, хул унагатай алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 19 тэг тэг 89. Төв аймгийн Баянцагаан сумын Тосонгоос 2016 оны 7 сарын 25-нд Зөв хаандаа туухай тамгатай хамар цагаан хар үрээ, Зөв гуяндаа ижил тамгатай хээр үрээ, Зөв гуяндаа цагаан үсэн чандман тамгатай цавдар халзан шүдлэн үрээ, ижил тамгатай сартай цавдар халзан даага, цавдар халзан шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 97 90 38. Төв аймгийн Сэргэлэн сумын Бөө цагаанаас 2016 оны 6 сарын үеэр Зөв гуяндаа чонодон тамгатай хоёр чиг цуулбар эмтэй зээрт халзангүй, Зөв гуяндаа нар саран тамгатай эр хээр даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 79 тэг тэг 29. Дорнод аймгийн Хүлэнбуйраас 2016 оны 5 сарын үеэр Х Ц тамгатай хоёр чиг цуулбар эмтэй хар халтар морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 20 20 тэг 3. Увс аймгийн Тэс сумаас 2016 оны 3 сарын 10-ны үеэр олмон тамгатай хээр алга азарган үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 45 тэг 1 49. Төв аймгийн Лүн сумын Лүнгийн гүүрний хойд хэсгээс 2016 оны 4 сарын үеэр зөв гуяндаа вааран тамгатай өндөр зээрдгүй, хүрээтэй чойндон эсвэл нум суман тамгатай бэлэвсэн хүрэн халзангүй, доошоо харсан ширээтэй чойндон болон нум суман тамгатай хээр алгагүй, хул алга унагатай, боргүй, хул эр унагатай, нум суман тамгатай зээрд байдас хонгор охин унагатай, ижил тамгатай бэлэвсэн хонгор халзангүй алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 96 88 тэг 1 26. Төв аймгийн Борнуур сумаас 2016 оны 9 сарын 4-ний орой загсан тамгатай зөв унжсан дэлтэй жижиг хээргүй алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 40 тэг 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 2. Төв аймгийн Баяндэлгэр сумаас 2016 оны 8 сарын 12-наас 13-нд шилжих шөнө зөв гуяндаа буруу эргэсэн хас тамга, чандман тамгатай шарга халзан азаргатай 42 тонны адуу алдсан. Дотроо бүгд ижил хас тамгатай хул алаг морь, хул морь, хөх бор морь, ягаан халзан морь, бэдэртэй зэгэл морь, цэхэр цагаан морь, цагаан цоохор амтай цэхэр морь, зээрд халзан морь, хамар цагаан хул морь, халиунгүй цэхэр шарга унагатай, боргүй бор шарга унагатай, хүрэнгүй хамар цагаан хулгүй хамар цагаан хул эр даагатай, цагаан зэгэлгүй ягаан даагатай, саарал цоохоргүй, зэгэл цагаангүй, хүрэнгүй, хээргүй, бэдэртэй хоёр хонгоргүй, хөх сааралгүй, ягаан халзангүй, бэдэртэй цагаан сааралгүй, хөх саарал морин үрээ, хөх бор байдас, хээр үрээ, хоёр шарга шүдлэн үрээ, хонгор шүдлэн үрээ, халиун даага, шарга шүдлэн байдас, шарга хязаалан байдас, хонгор хязаалан байдас, хар халтаргүй, сэтэртэй зээрд халзангүй, шарга даага, шарга халзан даагатай хоёр хүрэн, гурван хээр, нэг хүрэн халзан бусд нь голдуу хонгор зэгэл адуу алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 96 70 18. Гачууртын 20 дугаар хорооноос 2015 оны 9 сарын дундуур ланзан тамгатай сартай хүрэнгүй, сартай нар тамгатай зэгэл хонгоргүй, төвд даа үсгэн тамгатай цагаан хонгоргүй, бүдэг ширээ тамгатай харгүй, сэрээ тамгатай цагаан хонгор морь, хөвчтэй саран тамгатай хул морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 24 59 10. Төв аймгийн Алтанбулаг сумын Аргалын амнаас 2016 оны 8 сарын 1-ээр давхар саран дэвсгэртэй зүрхэн тамгатай хонгор соёолон азарган үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 89 9 98 19. Төв аймгийн Алтанбулаг сумын хар хужраас 2016 оны 7 сарын 27-нд саран дэвсгэртэй Монгол бичгэн Б үсгэн тамгатай хар голтой хул үрээ, Монгол бичгэн Ба үсгэн тамгатай сартай хүрэн даага алдсан тул олж өгсөн хүнд 500 мянган төгрөгийн шагналтай. Удас 96 тэг 9 94 98. Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын төв багаас 2015 оны 11 сард хатан сүйх тамгатай буруу гуяндаа хайруулан тамгатай хүрэн соёолон морь, ижил тамгатай хээр соёолон морь, буган хээр шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 88 тэг 9 тэг 5 27. Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумаас 2015 оны 11 сард хатан сүйх болон дан саран дэвсгэртэй чандман тамгатай хонгор азарган үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 90 50. тэг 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 8. Хүй долоон худгийн урдаас 2016 оны 9 сарын 6-наас 7-нд шилжих шөнө Зүүн гуяндаа саран тамгатай засмал дэлтэй зээрд морь, зүүн гуяндаа ширээтэй онги тамгатай засмал дэлтэй ногоон шүдлэн үрээ, ижил тамгатай дэлтэй хардаа галдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 19 99 46. Төв аймгийн Алтанбулаг сумын таван толгойн цэргийн анги орчмоос 2016 оны 8 сарын 27-ноос 28-нд шилжих шөнө давхар саран тамгатай зээрд халзан морь, босоо зузаа тамгатай буурал морь, саран дэвсгэртэй бэ үсгэн тамгатай хөхөлттэй хээр морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 89 тэг 2 28 29. Өвөр Хангай аймгийн Хайрхан Дулаан сумын 3 дугаар багаас 2016 оны 8 сарын 1-ээр загсан тамгатай зээрд хязаалан үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 98 63 86 86. Говь Сүмбэр аймгийн Сүмбэр сумын Чойрын уул орчмоос 2016 оны 6 сарын 4-өөс 5-нд шилжих шөнө ширээтэй сар наран тамгатай ахар дэлтэй халтар хар хязаалан үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 86 26 73 23. Төв аймгийн Баянцогт сумын Жирмийн цагаан нуур орчмоос 2016 оны 4 сарын 1-ээр цагаан үсэн Монгол бичгэн мөн тамгатай бор шүдлэн байдас ижил тамгатай халтар шүдлэн байдас алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 88 11 61 99. Төв аймгийн Баян цагаан сумын Үнэн хайрхнаас 2016 оны 7 сарын сүүлээр саран дэвсгэртэй буудай тамгатай жижиг хул азрахтай 13 тооны адуу алдсан. Дотроо цагаан үсэн саран дэвсгэртэй буудай тамгатай хул байдас, ижил тамгатай хээр шүдлэн байдас. Саран дэвсгэртэй буудай тамгатай улаан хээр гүү хүрэн унахтай, хүрээтэй тэ үсгэн тамгатай хар алаг гүү хамар цагаан охин унахтай алдсан тул Баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 тэгс 67 42. Төв аймгийн Баян сумаас 2016 оны 7 сарын 1-ээр зуузаа тамгатай хонгор морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 89 17 тэг 1 91. Төв аймгийн Баян цагаан сумын Үнэн хайрхан орчмоос 2016 оны 7 сарын сүүлээр зүү гуяндаа хас тамгатай зүү хаандаа цагаан үсэн саран дэвсгэртэй буудай тамгатай цавдар азрахтай 17 тооны адуу алдсан. Дотроо зүү гуяндаа цагаан үсэн ширээтэй доллар тамгатай, даландаа цагаан үсэн саран дэвсгэртэй буудай тамгатай хээр байдас. Цагаан үсэн саран дэвсгэртэй буудай тамгатай хүрэн байдас, ижил тамгатай хүрэн байдас, гурван бор байдас, зөв гуяндаа ижил тамгатай зөв даландаа цагаан үсэн 13-ын тоо тамгатай алдар байдас. Саран дэвсгэртэй буудай тамгатай хээр алаг гүү бор алаг сарваатай алдсан тул Баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 тэг 3 тэг тэг 66. Өвөр Хангай аймгийн 10 хэр сумын 10 талаас 2016 оны 8 сарын 15-ны үед хүрэн бэрүү хойд хөл өсгий цагаан хар үнээ хар тугалтай эвэртэй ягаан гунж хоёр улаан үнээ хоёр хүрэн үнээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 95 15 50 77. Сонгино хайрхан дүүрэг 20 дугаар хороо шижрийн урд амнаас 2016 оны 8 сарын 20-ны үеэр зүүн нүдний сормуус цагаан зүүн хойд дотор туураа унасан бор халзан тугал алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 99 тэгний 39. Төв аймгийн Сэргэлэн сумын Долооны өврөөс 2016 оны 7 сарын 10-ны үеэр хүрэн үнээ хүрэн алаг эр тугалтай улаан халзан гунж муйлан эвэртэй хүрэн гунж зөв чих цуулбар эмтэй эр хар бяруу алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 99 тэг тэг 40 тэг 7. Шуун Баабаргаас 2016 оны 9 сарын 7-нд Алтай үйлдвэрийн биелэхтэй 3 бор үхэр 2 саарал үхэр 2 бор бяруу хар бяруу алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 18 66 21. Олдсон малын зар. Сүхбаатар дүүрэг шарга морьт зуслангаас 2016 оны 7 сарын 1-нд хүрээтэй үсгэн тамгатай 2 хул хээр морь олдсон малчдын лавлах 109. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумаас 2016 оны 5 сард нүдтэй загсан тамгатай хонгор үрээ, ширээтэй эрдэнэ тамгатай хонгор үрээ олдсон малчдын лавлах 109. Сэлэнгэ аймгийн зүүн хараагаас 2016 оны 5 сард зүү гуяндаа олмон тамгатай хаандаа ширээтэй холбоотой чоньдон тамгатай хүрэн зээрд морь олдсон малчдын лавлах 109. Төв аймгийн Баян чандман сумаас 2016 оны 8 сарын 1-ээр зүү гуяндаа цагаан үсэн Монгол бичгэн А үсгэн тамгатай хар даг олдсон малчдын лавлах 109. Дундговь аймгийн Говь угтаалаас 2016 оны 8 сарын 20-ны үеэр ширээтэй алхан тамгатай 12 тооны адуу олдсон. Дотроо ижил тамгатай саарал морь, хээр морь, хар халзан морь олдсон малчдын лавлах 109. Дундговь аймгийн хаалган хадны нуур орчмоос 2016 оны 8 сарын 13-ны үеэр дан саран тамгатай 9 тооны адуу олдсон. Дотроо 2 буурал морь, цагаан бор морь, 2 алаг морь, хүрэн халзан морь, хээр морь олдсон малчдын лавлах 109. Булган аймгийн Орхон сумын халиуны 2 дугаар бригадаас 2016 оны 8 сарын сүүлээр Монгол бичгэн тамгатай бэдэртэй хул азарга олдсон малчдын лавлах 109. Энэ борлаагч манай адуу биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. 109 чинь нэгж ордоггүй гэсэн шүү дээ. Нэгжгүй ярих юм уу? Тийм шууд. Шууд ярьчих. Тэр нь амар юм биш. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109.